үйл ажиллагаанд 40 хүүхдийн үндэсний найр хөгжим 180 хүүхэд. Энэ онд Орхон аймагт хотын төвийн 15 байршилд явган хүний замыг засаж шинжилнэ. Зам засварлах ажил эхэлсэн тухай аймгийн цэцлэгийн шуурхай зөвлөгөөндөр хотын захирагчийн албаны дарга Төм Жаргал мэдээллээ. 5 байр нь эхэлсэн явж байна. За бусдны зөвлөх үү? Ингээд энэ л. За тогтчлтын ажлууд бол эхэлсэн байгаа. За явган замын засварын ажлууд эхэлж байна. 1.16-гийн уртлын явган замын засварын ажил эхэлсэн. За энэ жил бол нэлээд хэдэн байршил дээр бол явган замын ажлууд хийгднэ. За эндээс бол иргэд маань бол бас зүгээр байгаа замыг эвдээд байгаа маягтай юм ярьж байна. За ийм бол байхгүй. За бүх ажлууд бол бүх замууд бол одоо хуучин ямар эвдрэлтэй байсан гарна зураг хөргөн авагдаж барилчууд үлдсэн байгаа. За тэгээ эргээд ямар болж байгааг энд холбогд байгууллагууд бол тавих хаа. За энэ дээр бол хяналт тавиад ажиллана. Амрын талбайгаас наадам талбай хүртэлх буюу Кувейтийн гудмаар явхад иргэдэд хүндрэлтэй байдаг. Ялангуяа баяр наадмын үеэр иргэдийг машингүй баярлахыг уриалж, замын хөдөлгөөн соёлтой оролцохыг зөвлөж, замын цагдаагийн газраас төв замуудыг хаадаг. Гэтэл наадмын талбай машины зогсоол хүрэлцдэггүй. Мөн хэсгийн замд явган хүний гарц байдаггүй. Төвжирлэхтэй байдаг. Баяр наадмын үеэр замын цагдаагийн газраас цагдаа нар гарч замын хөдөлгөөнийг зохицуулдаг. Харин жирийн үед иргэд жолооч нар өөрсдөө зохицдог гэхэд буруудахгүй. Энэ байдал нь араараасаа олон эрсдлийг дагуулдаг байна. Дээр хэсэгт явган зорчигч машины замыг даган хөвөөг дагаж унчихгүй бас машин дайрлаж хуг хичээж явдаг. Энэ хэсэгт энэ жил засвар шинжилтийн ямар ажил хийх талаар хот байгуулалт барилга захиалагчийн албанаас тодрууллаа. Тэгээ энэ жилдээ бол ерөөдөө нэлээдэн цэгүүд дээр ерөөдөө явган хүний замыг сайжруулж засах. За сая шуурхай дээр хэрэгцсэн эргээд тэр нөгөө эвдэрч арай гайгүй байгаа явганы замын хавтангуудын бас ондоо газар бас сөөгүүд дээр юм уу эсвэл бусад газруудад шилжүүлэн суулгах ажлуудыг бол хийгдгээр бол яригдсан. Тэгээд одоо энэ жил бол ерөөд яг одоо наадмын талбайн чиглэл рүү гэвэл одоо хаан банкны уулзуураас доошогоо тойр хүртэл 6-гийн 1 гэдэг доошогоо байруудаар ингээд уртлын талбаануудыг ерөөд явганы замыг бол янзлана. За өрөөсөн сувгийг бас янзлах ажил хийгдэнэ. За нөгөө эсрэг талдаа бол одоо юуны баян төвөөс доошогоо уруудаад Эрдэнэт дэлгүүр хүртэл ерөөдөө явганы замыг ногоон байгууламж байхаар ингэж зурагдсан нь бол хийгдсэн байгаа. Үүний дагаа бас өрөнгө тендер нь шалгараад компаниуд гаруул ерөөдөө нэг 9 сараас өмнө ерөөдөө хийгдэж дуусчих тийм төлөвлөгөөтэй байгаа. За энэ ажил дээр бас цах маркет бичил төвийн орчмын нөгөө шорон зам байгаа шүү дээ. Тэр ерөөдөө бас асфальтаар хожигдаад ингээд автомашины зогсоолохоор хийгдэж байгаа. Ингээд ерөөдөө Кувейтийн гудамжны хоёр талын ерөөдөө ингээд явган замын янзлагдаад за манай иргэд бол нэлээд олноор зорчдог учраас энэ газруудын ингээд тогтчлтын ажил хийгдэж дуусах хэрэгтэй байна. Энэ мэд хүндрэлтэй олон газруудыг энэ жил шийдвэрэхээр болсон байна. Мөн Эрдэнэт үйлдвэрийн захиргааны 2 дугаар байрны урд талбай буюу Фантом орчмын замыг засварлах шинжлэх ажлын талаар албан бичиг аймгийн цэцлэгийн тамган газраас Эрдэнэт үйлдвэрт хөрвүүлээд байгаа ажээ. Энэ мэд эрсдэл өндөртэй газруудын ажлыг хамгийн түрүүнд хийж гүйцэтгэх тал албаныхан анхаарч ажиллах хэрэгтэй. Удахгүй улсын баяр наадам болно. Баяр наадмаар хот болон бусад аймаг сумдаас олон машин ирдэг. Иймдээ газруудыг засварлахгүй бол хүн бэртэж гэмтэх тохиолдол гарах эрсдэлтэй юм а.